бидэнд зөвлөгөө өгөх юм уу, бидэнд хандсан тохиолдолд бол хуулийн дагуу шийдвэрлэнэ. Аа, холбогдох хэрэгний нь бол хуулийн дагуу материал бүрдүүлээ, шүүхэд шилжүүлнэ. Аа, шүүх шилжүүлэхгүй тохиолдолд бол нийгмийн ажилтан, орооны нийгмийн ажилтан гэж манаар байдаг. Аа, насан туршийн хүүхдээ бол хүүхдийн байцагч гэж бий. Бидэнтэйгээ хамтраад хуулийн зөвлөгөө өгөөд тэгээд энэнийг арилгах чиглэлээр бол ажил зохиодог. А энэ ажил зохиосны үр дүндээр бол иргэд бол хуулийн эрхцөө мэдрэхтэй болдог. Өөрөө хаана юунд хамтах ёстой, хэнд хамтах ёстой гэдгийг мэдэж авдаг. Ийм их одоо ачаал богдолтой да. Хамтарсан багийн одоо ажиллагаа гэж одоо энэ хорондоо цагдаагийн хэлцээр бол байдаг. Хүүхдийн байцаагч, мөрдөн байцаагч, эрүүгийн төлөөлөгч, нийгмийн ажилтан, засаг дарга, зохион байгуулагч гэдэг ингээд хамтарсан багаараа ингээд ажилласан үр дүнд бол манай хорооны мутаг дэсрэг дээр сүүлийн одоо энэ он гараад 1 сар 2 сард бол авитан цогтурах байдал бол одоо эрс их буурч эрс их одоо явж байгаа иргэдэг даа ялангуяа архаг аргич туу гэр орондоо агсан цогтой тавьдаг юм уудаа аа гэсэн тийм нийгэмлэг байдаг төрөн бас байгуулга тэр төрөн бас байгуулгын тэргүүнийг авчирч хуулийн зөвлөгөө өгүүлж зааланд өдөрлөг зохион байгуулдаг нодны одоо 2 удаа зохион байгуулсны үр дүнд иргэд над гэр бүлийнхэн хүмүүс аав ээж нь ахан дүүс нь баярлаа гэдэг юм бол үргэж хэлж байгаа. Засаг даргаа баярлаа гэж байгаа. Цагдаагийн байгууллагын ажилтнаа удам баярлаа. Чингэлтэй дүүргийн цагдаагийн систем баярлаа гэдэг үг гэдэг. Банк хэлж байгаа. Цагдаагийн байгууллагын ажилд ороод би шантартай сүм үед бол байгаа. Байлгүй яах вэ? Хүчтэй хүнд ажил байна. Ер нь бол хүнд үнд шүү дээ. Удамжинд цогтой хүн унтсан байгаа тохиолдолд унаа малгүй байгаа тохиолдолд тэгээд үндсэн согтуу хүнээ би үүрээд явахдаа би цагдаагийн байгууллагад яах гэж орвоо гэдэг өдөр бол байсан. Гэхдээ би төрийн байгууллагад төрийн тангараг өргсөн эр цэргийн алба хааж байгаа. Би эр хүн, эрийн хямартай алба хааж байгаа шүү. Би хүний төлөө яваа шүү гэдэг үүдэн дээрээсээ сэтгэл сэргэж баярлаж тэрийгээ аваач өгсөндөө тэр хүн маргааш эрүүл болчоод буруу ойлгож одно миний алба. Өнөөдөр би алба хаагаад тангарагандаа үнэн ч яваа боллоо та гэж би баярлж явдаг. Тэгээ ялангуяа манай хүн өнөөдөр архинаас гарчлаа. Таны зөвлөгөө өгснөөс ийм боллоо. Цагдаа ийм сайхан ажилт юм уу гэж иргэд надад баярлаа гэж хэлэхэд би миний ажлын альжаа тайлагдаж сэтгэл минь тайвшиж явдаг да. Ирүүжин хүмүүс гэрэхгүй бол одоо би тэгээд тэр хүний чинь ямар гадаа хөлтэйгэл алчнаа биш би юм тэгээд тангараг өргөцөн цагдаагийн алба агч чинь өөрөө л явна штэ өөрөө хүрэх газар нь хүргэн зарим үед бол 0-103 бол ирэхгүй штэ тэр нь тэгээд ийм тохиолдолд бол би одоо анхны тусламж зүйлээр ухаан оруулаад за тэгээд одоо өргөөл атуулсан ч юм уу уу таньдаг мэндийг хорооныхоо иргэдэгч гуугаад юм уу тэгэл ингээд цагдаад ирүүжүүлэх байндаа хүргэж өгөндөө тийм тохиолдол зөндөө бэ 1984 онд бид нэр 4 тавуулаа явжсэн да. Улсын их төлгөр үүдэн дээр шинийн эргүүл гараад тэгээ явж байхад нэгэн үйл таних эмэгтэй сэргэлэгч нараа би одоо хүнд юм ан дээр дүүлчлээ. Та нар туслаач яваад. Тэгээ бид дуулганд 4 тавуулаа очиод орсон нараа тэр сэжигтээ итгээд энэ одоо нэг бараг цагаан 2 км газар ашхуу хөөж барьж аваад тэгээ буцааж цагдаагийн байгууллагад хөргөж өгөөд аравт маравтаа бичиж өгөөд тэгээ гараад тэр эмэгтэй намайг суудаад гэрт хөргөж өгөхгүй би гэрт нь хөргөж өгөөд ингээ яв. Тэр бол хүнийхэн талаас ч бай цагдаагийн талаас бай аливаа нэгэн байдалд одоо төгшөөртэй байдал үед цагдаа ирээд туслаад тэр тусламжийг авчаад альжаа тайлагдаа явж байгаа зэрэг эмэгтэйг би харахад тухайн үед ирсэн үед ямар их сандарч ямар их айхтар үсэн мөсөн уулцсан юм байхад нь тэгээд тэрийг би тайшруулаад гэрт нь хөргөж өгж байхад л би тэрийг санаанд салдгүй тэгээд би цагдаагийн алба гэдэг бол буянтай алба юм байна аа сандарч өвөнийг тайшруулдаг тэр сандарсан бухимдсан юмыг тайтгаруулдаг юм сайхан алба байна гэж бодож би алба зүтгэж үдий болтол ажиллаж байгаа да эсхийн байцагчийн хангамж бол одоо сүүлийн үед бол Ирс сайхан болж байгаа. Цагдаагийн ерөнхий газраас Чингэлтэй дүүргийн цагдаагийн зөвлөлийн дарганы зөвлөл, дүүргийн засаг даргын зөвлөл,
цагдаагийн эсхийн байдагч гэдгийг унаажуулах хэрэгтэй юм байна. Тэн дээр нь эд материалаар нь туслах хэрэгтэй юм байна. Нийгмийн асуудлыг шийдэх хэрэгтэй юм байна гэдэг асуудал дээрээс байр орон, орон сууц бүх юмнууд энэ одоо ингээд шийдэж байгаа. Тийм асуудал одоохондоо хүндрэл бол ухрааг байгаа. Гэхдээ төрийн байгууллагын ажил, цагдаагийн ажил хүнд цалин багтай одоо тэгээд юу гэдгийг хүний хараал иддэг их цөхөлтэй ийм муу ажиллаа гэж хүмүүс ярьдаг. А гэхдээ цалин бага бол бага байдаг. Төрийн маань халаас ямар байгаа вүлээ? Өнөөдөр эдийн засаг юу байгаа вүлээ? Энэ бүгдийг би бол ухаардаг, боддог. Гэхдээ миний амьдрал, миний ахуй, үр хүүхэд минь өгөөж өгөөж, үр хүүхэд маань сайн сайхан амьдарч, өнөөдөр би хоолгүй ондоош аваа гэж хэлжсэн түүхэл байхгүй. Төрийн минь шиг төрийн юм боё юм болол яваа. Улаанбаатар ах Баянхонгор аймгийн уул унсан газар угаасан усмэн гэж Баянхонгор аймгийн гурван булаг сумаа шүтэж дээдэлдэг. Хүний нэгэн насны жаргал бол сайн хань гэж Улаанбаатар Ахмад хэлж байсан. Эхлээс игэл амьдарсан намайг бурхан харж үтсэн байхаа. Дэндүү сайхан хантай минь учруулсандаа гэж ярих Улаанбаатар Ахмадын эхэндэг нар мандах гэдэг. Гурван сайхан хүүхдийг нь өдий зэрэгтээ өсгөж хүний зэрэгт миний л хань хүргэсэндэ гэж хэлэх Улаанбаатар ахын үгэнд ханийхан хайрлах тэр хайр, ханиараа бахархсан тэр их сэтгэл нуугдж байсан. Төргний тэрэгнээс бүтд нь гар өргөн царайчилж, төрийн сүлттэй малгайдан унааны тэнгэрэнд даатгадаг. Ханийхан нойрыг хагаслан шүн дүндэлж хардагч, харанхуй дундаас гэрэлтэх, тооноо хараад баярлдаг би эгэл нэгэн цагдаа. Манай Даваутын сандаг гэж хүмүүс Баянгор аймгийн гурван булаг сумд малчин баг эмч гэж. Тэгээс үүд нь 1984 онд Сэлэнг аймгийн Ергөө сумд илгээлтээр очиод тэгээ одоо тэнд байж аад аман 2003 онд үүд болсон доо. Одоо манай ээж Ичин Орлоо гэж хүн тэтгүүр энэ дөр насныхаа тэтгүүр сууж байгаа. Манай би дөрөв дөрөв дүүтэй. Хоёр дүү маань малчин, нэг дүү маань Сэлэнг аймгийн Ергөө сумд цагуур ажилтан гэдэг. Манай гэр бүлийн хүн Дорнтой аймгийн цагаан уулын хүн Бүрэад. Би Баянгор аймгийн халах юм хүн дээ. Би гурван хүүхэдтэй, хоёр банд, нэг охинтой. Банд маань цагдаа хийдэг. Хоёр дахь хүү маань номинд борлуулагч ажил хийдэг. Охин маань одоо Отгон Тэнгэрийн 3 дугаар курс сэтгүүлч ангид сурч байгаа. Эний баг нас бол Баянгор аймгийн 3 болгочд бол өссөн. Бүхтэй л адил одоо малчин гаралтай. Тэгээ хүүхдүүд хурдан баруундаа би чинь баг насандаа хурдан баруундаа байла. 5 настайгаас 13 нас хүртэл хурдан баруунсан. Тэгээ мал малддаг. Ээж аавдаа тусалдаг. Усцын зөөж өгдөг. Морь аргамж нь өглөө аа доонд явна. Тэгэл бустай л адил амьдарч тарж өссөн дөө. Тэгээ дараа нь зэргийн албаасан. Тэгэл одоо цагдаагийн албан залгаал одоо ажил хийж энэ да. Цагдаагийн алба хааж явах тохиолдолд ар гэр гэдэг бол хамгийн чухал. Тэгээд хорвоод би хамгийн сайхантай ханийн сайхан заяа тэнгэр заяас нь би баярлж явдаг да. Гурван хүүхдийн минь өсгсөн, буруу хүүхдийн минь хүмүүжүүлсэн. Тэгээ цагдаагийн одоо гэр бүл би ерөөсөл цагдаагийн ажилтан болдог. Тэгээ миний амч баг насандаа хөдөө өссөн хөдөөний хүүхдүүд болохоор бид чинь бие биенээ их ойлгодог, мэдэрдэг. Бие биенээ ууралж, уцаарж хэрэлдэнэ гэж байхгүй. Ихэнх сайхан төвлөө төвшин тийм хүн дээ. Тэгээд ханийхаа төвшин, хани халамжийнх нь хайранд л одоо сэтгэл минь өөдрөг заяа өөдрөг явдаг да. Тэгээд Тэнгэр бурханд нь би мөргөж хажуугаар нь мэжин сайн адамтай байсан. Миний адам ээж аваар бол нуруу шиг хүмүүс. Хүмүүс адам ээж аваа муу хэлээд юм бэ? Би бол хэзээ шиг муу хэлэхгүй. Миний адам ээж аваар ч юм бол харин ч надад бас төшөг болж, тулгуур болж, манай адам авсан халахын голд одоо байлдаж ингэж явсан болохоор хөөлөх сайн мэднэ, амьдрал их мэднэ, янз бүрийн юм зааж өгдөг, сургадаг. Тийм байсан. Хоёр талын аав ээж хоёр маань одоо төшөг их болж байсан да. Миний хамт төшөг болж минь бүх хүмүүсийн төвшөнд бүх хүмүүсийн хайранд л одоо энэ цагдаагийн алав хааж ингэж яваа да би. Би одоо хамгийн ажиргалтай хүн.
утахгүй би одоо ачаа үзэх гэж байна. Хүний амьдралд хамгийн сайхан юм бол уугангүйгийн ачаа үзэх. Баяр жаргал бол тэр. Миний амьдрал жаргал хоёр бол хамгийн сайхан ивэлтэй үе гэдэг бол ханиараа хоолоо хэлгэж идэд ханийхан чан зэрэгтэй аахта шаргал цайгаа нуугаад хөсөө цослоо асуух хамгийн сайхан да. Миний хамгийн хэмжэрэг зүйл бол манай залуучууд маш их архиж байна. Архитал гэдэг бол улс оронд маш их төгж байна. Энд би бол маш хэмжээл явдаг улсын аюулгүй байдал. Даа ялангуяа насан туршийн охтууд хойд ирээдүйд их болох айл гэрийн амьдрал жаргал наран болох усуд одоо архитай болж архи хүжээд гэдэг нь маш хэмжээж. Эд маань одоо яандаа яаж хүм болно даа гэж би дотор бодж байдаг да. Айл болохоор төрийн алуун хаг цагдаагийн ажилтан болохоор айл болохоор ивэн олж тэдэнтэй сэтгэл зүйн өнгөж халдаж яваа эмэгтэй хүнд хайрын өнгөж байвал миний жаргал юм уу гэж би дотор боддог. Тэгээд архи гэдэг юм ил одоо маш их энэ залуусууд эмэгтэйчүүд архи битгий уугаарэ. Архиас амьдралаа алднаа. Үгүй болгоноо. Гал голомт ч зүрнэ. Тийм учраас миний залуучууд, миний охтууд, миний хүүхдүүд битгий архи ууж агараа гэж би цахиа. Улаанбаяр ахын уугангүй баатар хүйг нь бас цагдаа. Багасаа л аавынхаа дөрөв төвцийг өмсөн яг л аав шигээ цагдаа болондоо гэсэн ариун хүсэл дэврэн их мөрөөдлөөр энэ мэрэгчлийг сонгосон байна. Цагдаагийн албаны жаргал зовлон өөрийн биеэр мэдэрч туулсан хүний хувьд Улаанбаяр Ахмад нэгэн үе зөвшөөрөөгүй. Гэхдээ л өнөөх шүлэгт гардагчлан цэл залуу насныхаа гал дүлөрт бадарч яваа хүүгээ хараад хүүгийнхээ чин сэтгэлийг мэдэрсэн тэрээр цагдаа болохыг зөвшөөрсөн гэдэг. Би чинь одоо цагдаагийн байгууллагад 801 чинь 90 онд анх байгуулагдчихлаа. Тэгээд 90 онд байгуулагдж байгаа чинь бүх цагдаагийн ажилтнуудад тэргүүний ажилтай ахлагч нарыг багш болгоод дагалдуулан сургаж ирсэн. Тэгээд би улсын аслан мөнхөдний дүгүний салааны 35 цагдаа сэргэгч нарыг багш болж тэднийг сургасан. Тэд маань одоо ажил амьдрал нь маш сайн яваа. Миний шавнараа хамгийн дээд нь гушууч, доот нь ахмад цалтай алба үр гүйцэтгэе явж байгаа да. Миний хүүгийн үед бол би яг нэг үг хэлэхэд өөрөө хүнд хүчээр энэ албанд зүтгэж хүн амьтанд хөтгүүлж янз бүрийн асуудал ингэж хатуу туцаг үзэжсэн болохоор хүүгээ би цагдаа болгоно гэж би бодоагүй. Баслан хамгаалагч сургуулийн эрх зүйн ингэж сурчаад төгсчөөд миний хүүхэд энгийн газар ажиллаж ирсэн. Тэгээ нэг өдөр ажилласан байгаа явжсэн чинь уцуд дуурхаан авсан чинь аа би цагдаа болмаар ээ тань шиг. Ер нь таны ажлыг би залгамжилж авъя. Гэхдээ би баламгчжээсэн. Яг нэ нэг үүлэхэд. Сая чинь 7 сарын нэгэнд юу боллоо? Тэгээ эцэггүй чинь хүүхдээ бас нэг эсэм энд өөрийнхөө дэргэд байлгаад байгаа бодно. Тэгээ миний хүү болж байгаа юм уу да цагдаагийн ажил хэцүү шттэ. Зүгээр аавынхаа ажлыг өвлөөд аавтайгаа хамт ажил төрөө алба хаагаад байгаа нэг чинь аав нь баярлж гинэ. Сайн бодороо гэсэн. Маш сайн боцаа аваа. Би жил бодлоо. Одоо тэгээ би цагдаагийн курс уух гэж байна. Та надад 330 мянган төгрөг олж өгөө гэсэн. Тэгээ яг хүний эцэг юм чинь одоо тэгээ хүн амтнаас зээл, найз нөхдөөс өгөөж байгаа л 330 мянган төгрөг билж өгөө яваасан чинь. Курсийн уцыг мөс энэ талдаа өрөөд өсөн. Би тэгээ за хүүгийн минь ажил заяа, буян заяа тгшлэгдээ гэж залбирал. Үлдсэн дээ. Одоо тэгээ миний хүүхд цагдаагийгээл явж энэ да надтай хамт. Гэр орны одоо ахын янз бүрийн одоо дуулганд очиход тэгээд нөхрийн одоо янз бүрийн байдлаар хүч хэрглээ цогтуу хүн чинь хэцүү шээ цогтуу хүн одоо хүний арганд орохгүй хүний үгэнд орохгүй за тэгээд өөрөөгөө бие хамгаалах хэрэгтэй байдаг эрүүлэндээ хамгаалах хэрэгтэй байдаг тэгээд нөхөр мөхрийн хүч хэрглээд аваа явахаар нөгөөдөл маань эргээд бид нар бас хамтарч дайрдаг одоо бидний одоо зоддог цагтдаг одоо ийм янз бүрийн асуудал гаргадаг л да тэгээд Монголын цагдаа төрийн алуу агш төрийн тангар гөрөгсөн төмнийхөө төлөө хамгаалж яваа гэдгээрээ сэтгэлээ гатуулсан тэдний эвийг олж тэдэнд юм ухааруулж ухаалаг маягаар харьцаж ингэж л явдаг да. Жирийн цагдаагаас одоо цагдаагийн ахмад хүртлээ цагдаагийн гатуу зөөлөн сайхан муухай жаргал зовлон гутрах гуних ийм болгонд одоо зүтгэж явсан. Өнөөдөр цагдаагийн 30 жилийн ард өндөрлгөөс харахад
цагдаагийн байгууллагаар бахархаж, төрөөрөө бахархаж, төмөн олныхоо